Holy shit. Holy. Аймар том борц гарлаа. За, бичлэгэндээ тавтай морил. За, өнөөдрийн влогийн тэгээд өнөөдөр манай сургуулийнхан Уэно гэдэг газар байрладаг амьтны өрөөлөө орохоор болсон. Тэгээд амьтны өрөөлөө орохоор болсон юм чинь нэг үсэн влог хийчихье гэж бодоод тэгээд ер нь бичлэгээ хийгээд эхэлсэн. За, тэгээд өглөө 8 гэж сэрчээ. Тэгээд хоёр өндөг, гурван сосиск, тэгээд нэг байцын салат дийж идчихэд тэгээд гэрээсээ гарсан. За, тэгээд гэрээсээ гарчаа бичлэгээ хийж байгаад бол зөндөө ярьсан хэдий ч нөгөө нэг салхитай тэгээд бас микгүй байсан болохоор миний яриа нэг айгүй тийм олигтой гоё сонсогдоогүй байсан болохоор тэгээд ерөнхийдөө хоолойгоо дэвсэж ингэж бичлэгээ хийе гэж бодоод тэгээд ерөнхийдөө ингээ хоолойгоо дэвсэж бичлэгээ хийж байна. За, өнөөдөр манай сургуулийн аялалтай. Тэгээд бөөнөрөө Уэно зүү орно гэж ярьсан. Тэгээд ямар ч тааш очихоос өмнө энэ пакэжийг хүргэж өгчөөд ингээд сургууль дээр очино. За, тэгээд сургууль дээр уулзъя. За, тэгээд дөнгөж юмаа хүргээ гараад ирчлээ. Тэгээд одоо сургууль руугаа явж байна. Сургууль дотор ер нь ороод арай бичлэг хийж чадахгүй байх. Энэ тэрээ бас гарын үсэг мүсэг зурдаг бас нэг юм байгаа болохоор бараг очичоод бичлэгээ үргэлжлүүлье. Привет! Привет, сос. За, ингээд Hello! Уэно парк руу ороод ир. Уэно? Уэно. Уэно нандад. Уэно Коэн. Аса Уэно Коэн. Уэно Намай. За, ингээд Уэно амьтны өрөөнд рүү ороод ирсэн. Тэгээд ингээ манай Орос байна. Приветик! Привет. Намай ширанай. За, энэ нэг мэдэхгүй нэг юм байна. За, тэгээд Орос байна. Үргэлжлүүлээд тэгээд явцгаая. Тэгээд амьтны өрөөлөнд анх удаа орж ирж байгаа болохоор яг мэдэхгүй байгаа шувуунууд байлээ. Тэгээ баахан сарвчингууд байсан, тэр хэд нь яг нохой шиг харагддаг, аймар ортор төстэй. За, энэ үхэр бол тэгээд яг юм идээл байгаад байсан. Хажууд нь би зөндөө дуудсан, намайг бол бүр тоож хараагүй бүр. Хороший человек. Он мне очень часто помогал с разговорным японским. Но кандзи он совершенно не знает. Но вот разговорник у него хорошо. Спасибо. А чиний Одоо эдгээр энд байна. Тэгээд ийшээ явах байсан юм байна. Тэгсэн чинь бид нар ийшээ явчих. За, явъя. Тэгээд энэ өдөр бүр аймар хүйтэн байсан. Бид хоёр бүр бээлий авдаг байж тэгээд хоорондоо ярьж байсан. За, тэгээд ямар ч тааш панда руу очиж байгаад нилээн төөрөө дахиад бүр газар олдоггүй. Тэгж байгаа нэг мэдсэн нэг морин дээр яваад очсон байлээ. Игрис морин иймэрхүү тэгээд яг Япон морь ингээд харьцуулахад хоёр шал өөр. Тэгээ Япон морь болохоор энд бүр аймар жижиг юм бүр юм. Энэ чинь баг түрүүн бид хоёр түрүүн мань хоёр пони гэж андуурааш. Тэгээд дахид төөрж явж байгаад бүр LeBron James-тэй таарад. You are my sunshine, my Тэгээд нөгөө лама гэдэг нөгөө нулимддаг гэж бодсон чинь биш гэнэ. Хэвээ мэдэхгүй амьтан байгаад байна. Энэ тэмээн хяруул юм шиг байгаад юм. Биш яг биш ээ наа гэх шиг. Ямар ч тач бүр төөрөөд алга болчлоо. Уул нь бол энд явж байгаад ийшээ орчихъё гэж бодсон чинь олдоггүй морь руу очоод хаас ийшээ яваад одоо бүр энд ирсэн байна. Одоо эндээс ийшээ яваад ийшээ яваад ийшээ энийг үзээд эдрийг үзэж байгаа тэгээ панда руу оръё доо. Окей. За, тэгээд айгүй гоё ингээ гүүр үзээд явж байсан. Тэгээд аймар заваан юм болсон. За, тэгээд би та нарт аймар заваан юм харуулъя за юу. Бэлдээрэй. Хоол шиг энэ юу вэ нөгөө тропопоп. Тэгээ пандагаа хайсаар яваал байсан яваал байсан. Тэгээ бүр олдгүй. Уул нь пандагийнхаа хажууд яваад байгаа юм шиг байгаа. Яг газрын зураг дээр харсан яг хажууд нь байгаа амьтад нь уул нь байгаад байгаа мөртлөө яг панда олдоггүй. Фламинго. You are fucking, you are fucking, you bloody, you bloody, you bloody. Яг учраа олдоггүй тэгээд. Уул нь нэг түрүүн панда орох гэсэн чинь яг мөнгө төлдөг юм шиг үгүй юм шиг учир нь олохгүй. Ямар ч тач тэгээд хүн амьтаас асууж үзье гэж бодож байна. Ямар ч тач пандагаа олсон. Тэгээд очоод ажилтангаас нь асуусан чинь өмнөх өдөр заавал захиалга өгөх ёстой гээд тэгээд энэ нь орж чадхааргүй болсон. Амьтны дэлгүүр байгаа мөртлөө яг орох гэсэн чинь аймар үнэтэй. Аймар. So аймар үнэтэй. Аймар. Пандад орж чадхааргүй боллоо. Тэгээ захиалгаад яг өчигдөр нь өгдөг гэнэ ялга панда үзэхэд ямар ч үзэж чадсангүй. Тэг нөгөө нэг аймар буу шиг дуутай аймар юм байдаг. Хэрвээ та нар санаж байвал. Панда митай үзье. Митай. Тэгээд дандаа үзмээр эс. Spotlight. Явж байгаад манууд оллоо. Манууд, мануул сарсан баг бухай. Цохор номин. Пандаг ч гэсэн мануултай. За, тэгээд оронгуут нэг баахан сармагчин ч юм уу, хулгана ч юм уу, нэг огтон ч юм уу, яг юуг нь мэдэхгүй нэг жижигхэн амьтад байсан. Тэгээд яг ийм жижигхэн хөөрхөн хөөрхөн харалтай ийм жижигхэн. За, тэгээд явж байгаад яг мануул дээр очисон чинь яг мануул нь яг үүрэндээ байдаггүй. Алга болцоо яг ядаж пандагийн оронд мануул үзье та гэсэн чинь мануул нь бүр алга болцсон юм билээ. Дахиад дөнгөж зөндөө олон юм үзчихсэн. Пандагаа ч үзэж чадсангүй, мануулаа ч үзэж чадсангүй. Мечицанэн. Мануул нь байдаггүй, панда л орж болохгүй. Гоё амьтад нь өөртөө яг алга болчиход байх юм. За, тэгээ хэсэг явж байгаад нэг хав харанхуй өрөө рүү ороод энэ бүр аймар харанхуй өрөө байсан. Жоохон камер дээр яг гэрэлтэй харагдаад юм л та. Яг үүнд бол аймар харанхуй өрөө байсан. Тэгээд доошоо хэсэг явж байгаад нэлээн олон амьтан үзээд явж исэн чинь манай мануул гараад ирдээ. Мануулаа олцсон. でも好きじゃない。やってるからね、全然一日中。 Оо, ямар шээгээд унлаа. そのこと言わなかった。 あ、でもそういうこと言ったんでしょ見たら。あ、見て見て。 гараад ирлээ. Гоё. Мото мото. Мото мото. За, тэгээд усны үхээр хэрэс анаа шиг зөндөө олон амьтан харсан. Тэгээд аймар олон хүмүүс байсан бол бас ойлгомжтой харагдаагүй. Тэгээ бас яг хашаа нь аймар өндөр болохоор яг өөртөө яг камерт битгий яг өөртөө ч олигтой болж бас хараагүй. Holy shit. 96 настай яст мэлхий 96 настай. Вау. Үгүй ээ. Айгуу там тийм цагаан баавгай байгаад юм. Тэгээ үзэн хэрэг үзэгдэж чаддаггүй яг аймар олон хүмүүс байгаад харагдахгүй байна. А тэндээс орж ирээд байгаа биш үү ингээд. Түрүүн хог шидэд нэг харсан чинь алим шидэлэх шиг. Тэр нөгөө юу илээ? Holy Аймар том боорцог харлаа. А тэр нэг хөөрхөн бамбар байна. Бамбар зайрмаг. Горилл хайгаад явж чинь тэгээд эйш. Аа, унтарч байна. Аа, тэг. Тэгээд ингээд далайн хов үзэж байсан чинь ингээд утасны нийт дуусчих. Тэгээд утасны цэнэггүй болохоор болон зөндөө зөндөө гоё юм болсон хэдий ч нөгөө хэдийгээ бичиж чадаагүй. За, тэгээд ингээд өнөөдрийн бичлэг ингээд дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Бай. Баяа. Бай бай. Баяртай.